Сайн байна уу, цэцэг дэмжлэгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За, ингээд өнөөдөр манай нэг хүлээн авахчийн төрсөн өдөр нь тохиож байгаа юм байна. Тэгээ хайртай дүүн гинтийн бэлэг явуулсан байгаа. За, ингээд ороод гардуулцгаая. За, сайн байна уу хаа. Өнөөдөр өөрийнх нь төрсөн өдөр юм биш үү? Тий. За, тэгээ гинтийн бэлэг За. ирсэн байна. За. Өөрт нь энэ блог. За. Энэ сайхан цэцгийн баглааг өгсөн биш үү? За, тэг хэн өгсөн гэж бодож байна юм? Хэн өгсөн гэж бодож байна? Энэ гинтийн бэлгийг хэн явуулсан гэж бодож байна? Хүүхдүүд явуулаа дүүнер эгчнэр. За, би тэгвэл мэдлэгийг нь уншаад өгье хаа. Энэ ингэсэн байна. Аав минь орондоо ав болж амьдралын минь төвшиг тулгууруулсан хайр тахта төрсөн өдрийн минь хүргье. Төрсөн өдрийн минь хүрэхийн зэрэгцээ аавын марын минь хүргэе гэсэн байна. Тэгээд амьдралын минь хамгийн хамгийн хэцүү үеүүдэд дэргэдэн байж төвшиг тулгуур нь болж ирсэн хамгийн эрхэм хүн та минь билээ. Энэ хурууд ах минь болж төрсөн таньда маш их баярлдаг шүү. Тэгээд та минь эрүүл их аз жаргалтай урт удаан наслаарай. Таньда хязгааргүй их хайртай шүү. Таньда хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе гэсэн байна. За. Гэт. За, энэ мэдлэг нь. Тэгээд за, энэ явсан хүн нь болохоор ингэсэн байна. Дүү Мөнхбаатарын гэр бүлээс гэсэн байна. Таны хувьд гинтийн бэлэг байж чадав? Гоо тэглэгээ байгаа энэ тэглээд хүргэл тэр янз бүрийн сая нэг тэмүүгээс нэг хүн юм хөргөж ирсэн. Тэр нь бас буруу мөр болчихсон болоо гэж бодлоо. За за. Миний төч дүүнер ч одоо яг гэр амбултай их хайртай хөдөлмөрч сайхан залуу шүү дээ. Аха. Тий, манай баг дуугийн нөхөр юм байгаа. Тэдний гэр бүлээс гэдэг дүүнертэй мөнхөд та өөр хүүхдүүд нь зүмд нь баярлаа гинтийн боловч чадлаа. Аа, за за. Тэгээд бас юу ирээдүйд дүүдээ хамгийн их хүсэж өрөөж явдаг зүйл нь одоо юу вэ? За, миний төв. Аа. Аа, тэгээд л амьдралаа сайхан үргэлжлүүлээд энэ явж байгаараа сайхан ад жаргалтай урт удаа наслаараа л гэж хүсье та. За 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 за. Тэгээд Тэгээд та амьдрал энэ- зөв явж байгаа, тий. Аха. Та энэ дүүгээсээ энэ сайхан мэдлэгээ, энэ үгийг сонсоод, дүүгийнхээ энэ үгийг сонсоод хамгийн түрүүнд одоо хэлмээр санагдсан үг байвал? За, одоо хамгийн түрүүнд л дүүнертэй хайртай, дүүдээ хайртай, Ааха. тэг гэр бүлд нь хайртай шүү гэж л Аа, хэлж за тий. за за за, баярлалаа. За, За, баярлалаа хаа, сайхан Дүүдээ баярлалаа. баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа.